Манай найз жахаар манган зүрх хүлэгчүүд царайгаар унтай зүүн зүрхийг дарахгүй байж штэ. Тэгээ манай найз дарахгүй байхаар манган зүрхээс манган зүрх болгож шийдсэн. Тийм болохоор манган зүрхээ дараарай. За, овчи отко гэж штэ. Овчи отко гэд манай дүүгийн таван бичлэг байгаа. Тэрэн дээр нь зүрх дараад туслаарай. Баяртай. Өнөөдөр бол part 3 яаж байгаа. Маргааш бол part 4 хийнэ. Удахгүй байна та дэмжиж хий шүү. Энэ манай дүү, энэ манай үеэл найзын дүү байгаа. Аав. Царай нэм байсан харсан тий. М? За, найз аваарай. Энэ манай дүү. Дараа бичлэгээр уулзъя. За, part 4 эхэлж байна. Энэ манай дүү байгаа, энэ манай найз байгаа шүү. Энэ угаасаа царайгаа харуулж байгаа. Тийм болохоор Үгүй миний бичлэгтээ царайгаа харуулахгүй гэж. миний бичлэг дээр харин царайгаа харуулахгүй тажигнаад байгаа маа. Манай овч одко гээд тэр нөгөө TikTok дээр овч одко гээд тэр дөрөв юм уу таван бичлэг дээр зүрх дараад Дэмжээрэй. дэмжээрэй. Бас ингээд нөгөө юм бичээрэй. Бидний рүү бичээрэй. Энэ бол миний найзын юм байхгүй юу? Би миний нэрийг Эрдэнэ жаргал гэдэг. Энэ хажууд байгаа миний найз харин уянга сайхан. Энэ манай энэ дуграад байгаа манай дүү маань бат насан байгаа. Үеэл дүүгийн үеэл найзын дүү байгаа. Ханаа манай бичлэг дээр чи отко гэд бичээрэй. Ойлгосон уу? Баяртай part 5 дээр уулзъя. Па 5 гэхэж байна. Энэ хэд байна? Тэгээд одоо ихэж байгаа шүү гэхгүй юу? Одоохтой би царайгаа харуулахгүй. Ми манганаар хөрөө заяа. Найзтайгаа хам царайгаа харуулнаа. Манай нөгөө манай өрөө найз маань дүүн ингээд тэг жоох гээд овчи отхойг бичээд дэмжээд Отко шүү. овчи отхойг дэмжээрэй. 5 5 5 Гадаа. 5 бичлэг байгаа. Тэрнээ лайк, subscribe зүрхээ дараарай. Им бас Call of Duty энэ юм бичээрэй. Баяртай. Part 6 Тэгээд их мага мангаж удахаа дараад ихлээ шүү.